Үнэхээр гоё амттай соустай байсан. Би бүр үнэхээр дуустал нь идсэн. Үнэхээр гоё амттай байсан. 8500 төгрөгөөр энэ том бургерийг авна гэвэл итгэхгүй, бүр миний толгой шиг том. Яг ийм өнгөтэй согнод аймар гоё амттай байхгүй. Миний гэдэс татсан ч гэсэн сэтгэл татахгүй байгаа байхгүй. Одоо энд витамин C, D, E, Й, Ж, Z байна. Бүх витаминууд байгаа. Амтны хувьд бүр аймар гоё амттай юм байна лээ шүү. Бургерийн талхаа шинээр нь хийдэг гэдэг нь надад лав маш их таалагдсан. Эрүүл мэндээ бодоод үнэ биш чанарыг эрхэмлээрэй. Баярлалаа. Мах нь ер нь аймар гоё зөөлхөн ирнээсээ шүүслэг байна. Гоё байна. Тэгээ ингээд ам ингээд аймар хэтэрхий юм тостой биш. Хэтэрхий айхтар тийм амтлагчтай биш. Гоё байна. Оо. Мм. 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 Маш олон төрлийн гоё амттай хоолнуудыг ердөө 5000 төгрөг төлөөд хоолноосоо хүссэнээр идэх боломжтой нь маш их таалагдсан.